ASMR бичлэгүүд хийдэг байгаа. Бичлэг хаамны төлөө яадаг лээ. 3 мэдэг тийм ээ. Нэг нь лайк дарах, хоёр дахь нь subscribe дарах, гурав дахь нь амьсгаа авах сайн байна. Яг наадах чинь. Сайн хийдэг лээ. Өнөөдөр юу хийх вэ гэхээр би хитэн шопинг хийсэн байгаа. Тэрийгээ та нарт үзүүлье. Тэгээд excited ингээд тогтлоод байна. Хитэн нэг хоёр юм болохоор хоёр юм би огт мэдгүй. Ханаг хоёр нь болохоор мэддэг юм авсан. Тэгээд та нарт нэг юм үзүүлэхгүй яа л гэж хадаад. Тэгээд жоохон тогтлоод байна. Зяа бүгдээрээ наа би 3 юм гэж хэлсэн орн ингэж болох юм байна. Лайк юм уу subscribe дараад comment бичээд тэгээд амсгаагаа аваад тэгээд дөрөвдөг нь хэдүүлээ. Хэрвээ наар хүрэхгүй бол бичлэгээ loop болгоод эхнээс нь тавьчих тэгэхээр үргэлжлээд явна заяа. Болж байна. Сайн байна. Сайн байна. Амсгаагаа аваад ич. Чи би юм өдрийн бичлэг нэг их хийгээгүй байна тийм ээ. Тийм. Болж байна. Гүнзгий амсгаа аваад би 3 тална. Гүнзгий амсгаа аваад 3 тална. Амсгаагаа төгчээд. Тэгээд 3 тална. Амсгаагаа яархан гаргаарай та. Болж байна. Тийм. Тэгэхээр 3 би чи интернет юм хэдүүлээ юу вэ? Сайхан мөрөөс оллаад мөрөөс олж байгаа. Тэгээд нөгөө гараа өргөж байгаа дэсгүй болно гэсэн сайхан сүнэ ачих. Сайн байна. Сүнэгаад. Ага. Тэгээд мөрөөс оллаад сайхан эрүүгээс оллаад болж үл энэ дээр нэг 2 3 4 нэг 2 3 4 гэд 4 4 темпл. Чамрхагаа эргүүлчих. Чамрхаа мөн бүтэт. Тийм. Билнэ. За, эхлээд 1 2 3 э 3 тоол шүү за. Амьсгаагаа аваарай. 1 2 3 э 1 2 3 Амьсгаа амсгаагаад нэг 2 3 сайн байна. Дахиад хий. Амсгаагаа авъя. Нэг 2 3 амсгаад үзээд нэг 2 3 амсгаагаа гаргаад нэг 2 3 сайн байна. Одоо би тоолохгүй зам хуруугаа гаргана. Та нар чимээгүй хийгээд бүгдээрээ хамтдаа хийцгээе за. Болж байна. Нэг 2 3 э. Гжаам сайн байна. Дээ Өнөөдөр надаа 4 үнэртэй усан. Би дөрөнгөө коллект үнэртэй усны цоглуулгаа нэмээд. Тэгээд яг одоо 4 байна. Бүгдээрээ эхэлв. Хамгийн энгийнээс нь эхлэе гэж бодлоо. Энэ алхаар нэлийн дэх нь гарсан Anna's Mermaid Collect байгаа. Харагдчихээн удаа хэдэт байна. Тэгээд тэрхэн би надаа энэ юу гэж байдаггүй би ямар юм үгүй үнэрийн ямар ч надад ойлголт алга тийм болохоор хэдүүлээ одоо үгүй заяа ерөөхдөө анаас уу яснаа тийм гоё хөнгөн надад болохоор нэг юм хөнгөн гэгэлэг тийм өдөр тутам төрөх боломжтой болсноо шиг санагддیں۔ Ялангуяа нэг юм жоохон гоё юм
хөгжөн хөгжөн те ингээд нэг юм айлгуутж байгаа таар марж байна. Тэг санагддаг байхгүй юу? За бүгд тэ хангуулъя. Энэ болохоор одоо туулаад байгаа юу гэхээр үнэртэй бас сүрчиг арай биш. За mermaid дээрээ дарах юм байна. Энэ дээр нь зураг цаавар нь байна. Харагдчихэв үү? Бартгын араа ямар хөөрхөн юм. Ямар хөөрхөн хэлбэртэй юм байна. Signorina King and Fiore Fiore game and хөвтлөхөр бас өнөртэй авас perfume биш үү тий өдөө туалет энийг бас ямар нэг мэдгүй байна. Шарыг нь болохоор хэрэгэлдэгсэн шар нь бол үнэхээр гоё өнөртэй айгуу цууны цун ерөн тохиромжтой. Энэ анасуугийн хөвтлөхөр би жоохон өдөртөм өглөөд нар зүгээр юм уу? Жохон маск өнөртэй юм байна. Маск энд нь байна. Маск энэ дотор нь юу тавьдаг нь хэлдэг болохоор би мэддэггүй юм байна. За тэг
нэртэй амарчсан юм уу? Төрмжтэй жоохон маск, мент хэдэн юм шиг нэртэй байна. За, Ferragamo хонголын. Энэ болохоор 100 мл-ийн ус байна. 3.3 тэгээд хангалаа. Оо, амар хөдлөх. Яг шартаа гаргахын савтай байна. Тэгэхдээ том нь нараа. Сеньоринагийн төрлүүд болохоор айгүй юм гоё. Гигэлэн гөнгөтэй. Нэг юм хитрхэн нэг юм зарим уснууд нэг амар хөтгөн юм хурц үнэртэй байдаг шүү дээ тий. Хүн өрөөнд ороод яван гот бүр үнэртэй дийдэг. Яг тэрнийг бодвол арай тийм биш юм гоё. Хөнгөн сэнгэнсэн байдаг. За, ангали. Одоохондоо юу ч үнэртэхгүй байна. За, бэлэн үү. Эн анаас жоохон саван шиг өнөртөж эхэлж байна. Ferragamo нь болохоор арай юм гоё юм. Зөөлөн цэцэг шиг өнөртөж эхэлж байна. Дараагийн гуравтхан галын. За, гуравтхынхаа хувьд болохоор энэ миний нөгөө Tiffany-гийн ус байгаа. Өөхнөр хэлцдэг юм. Tiffany-гийн Love тэр нэмээг гоё ахгүй бас. Тэрний одоо next version гэх юм уу та. Rose Gold байгаа Tiffany. Энэ ус айгүй гоё нэртэй. Энэний хувьд болохоор надад байсан ус байгаа. Тэгээ бэг юм нь болохоор 70 мл лөө 50 мл. Аа, юуг нь болохоор өмнөх маань болохоор 30 мл-ийн Tiffany Lopez-ын энэ маань болохоор 50 мл-ийн Rose Gold ээ. Rose Gold юм нь хувьд нартаа амар гоо харагдаж байгаа. Харцг нь Монголын. Алдартай Tiffany-гийн цинхэр өнгө. Цинхэр өнгө маань Tiffany-гийн шүү дээ. Нэг тийлэг цинхэр шүү. Нэг ногоон оюу ногоон. Тийм энэ наа. Oh my god, энэ хөрхнэ караа. Tiffany Gold man. Энд бэн харагдаж байна уу? Дия энэ ус нь байна. Одоохондоо өнөр өнөртгөө байна. Хоёрыг аваад зэрэгээ. Thank you.
Зя гэвэл би хаана цацгүй. Энд дээр цацсан, энд дээр цацсан. Тэйшээг цацчихъя. Энний мен хогтлохоор сүрчиг байгаа. Сүрчиг. Ноо, өндөртөө усны агуулмж маань. Эфирийн тос маань арай өндөр хувьтай гэсэн үг. Заа, Тиффани маань. Бүр ингэ шууд. Яг нэг юм. Үхрийн нот заяа. Тэг, үхрийн нот зэгэр сарнаа. Тэгэд Амбрид сид. Тэрнийн би монголоор мэддэг. Ийм амар гоё нэртэй. За, энэ гурав дахь нь. За, дөрөв дахь нь хамгийн томыг онголё. Хамгийн томыг мань хөдөлгөөр. Энэ алгаар шинэ өнөртэй осоогоо 2024 онд дөнгөж гарсан. Жан Пол Готиенгийн Divine гэдэг осоогоо. За, энэ гутны Жан Полыг мань хөдөлгөөр. Айгаа нэг эмхтээлэг ус хийдэр алдартай өнөртэй ус цахан бүтээгч би энэ дээр гэвэн цай давсан. За, билэн үү. За, ийм байна. За, шампан гэж юм алхаар өнөртэй ус нь би тас. А, тэгээд travel size нөгөө цонхонд явж байхад боломжтой жижиг савлгаатай бол 3 амтай. Ингээд шампан гэчимэг уснаад ерөнхийдөө эмэгтэй хүний биетэй байдаг. Та нар хэрвээ scandal гэдэг үсэнд мэдвэл эмэгтэй хүний хөл өгдөг шүү дээ. Би амгалан. Би энэг болохоор дэлгүүр зөвхөн тестэрлэж өнөрлөж утсан. Тэгээд амар таалагдаад авахар шийдсэн. Энэ дээр өнөртөө устрахгүй болохоор энэ дээр маань Тиффани, энэ дээр маань юу ч авахгүй. Тэгэхээр энэ маань болохоор уян сүрчиг байгаа. Одоо perfume. Тэгээд сүрчиг гэдэг маань болохоор нөгөө эфирийн тосны агуулмж нь өндөр, тийм ээ. Тэгэхээр баг зэрэгцээ зүгээр. Тиа. Oh my god. Мен бүр ерөөсөө өдөртдөм зүм хэрэг төрхмээргүй байна. Нэг юм тэмдэглэлт явдлаад нарт төрхөөл тохиромжтой. Нуур тандр тасаа. Одоо нэг Мадмансын олж юм уу тийм Шанелийн скол Диорадад олж юм бий тач юм уу яг good girl ч юм уу тийм нэг яг тийм тэмдэглэлт юм уу ингээд нэг юм арай хоолно гарахтаа ч юм уу зургсан зүгээр юм байна. Ер нь бол хурцтуу гэмээр ус байна. Тэгтээ амар гоо андар тийм бүр зүгээр юм хөтэлгээ мэтэр мэр ус байна. За, ингээд энэ байна. Дараагийнх маань л Бэний тасаа үзье. Бэний тас нь яг адилхан. За, яаж гарандаа жоохон төрхий.
Тийм. Тэр жижигэн манай хөвтлөөр юм хөөрхөн хараа. Жижигэн divine. Жижигэн divine. Харам мэллитэй хэмжээтэй. Навчаад ганцхан дээр үтгэж гэж найдаж байна. Би бүр дөрөв өндөртэй хавсаа галзан юу ч болж юм. Баахан л өндөртэй сонирхтэй л хөдлөлт. Айлаас нь та нарт илүү таалагдсан хэлээрээ. Би тэгээд одоо нэг дөрөв цаг байж байгаа ч юм уу. Тэгээд ор коммент ор. Аль нь илүү өнрөө удаан ярьж яах хэлээ заа ёо. Дөрөв цагаараа байгаа маань нэг 6 цаг болж байгаа. А зурчгийн маань хөдлөхоор яг тогтно өнрөө удаан байрна гэж бодож байгаа. Тэг хараад үзээтэй. Хүм болгоны нөгөө биеийн тас ингээд бие атал өнөр шингээг чадвар өөр өгдөг. Тэгэхээр бас над дээр яаж байгааг мэдэхгүй те. Тэгэхээр хэдүүлээ 6 цагийн дараа би дор комментор аль нь өнөрөө илүү барьж байгааг бичэн заяа. Тэгээд та нар бас аль нь савныхаа хувьд ч юм уу аль нь илүү ингээд юм өнөрнийхаа хувьд ч юм уу асуумар зүйл ээл дор комментор. Тэсэнд баярлаа. Гоян боксон хийсэндээ бүр баярлаад энэ тагт тэгээ. Тэгээ дараагийн дугаараар бол